Улсаас өртөн сэргийлэх, цар тахалтай тэмцэх хүч хэрэгслийн бэлэн байдлыг дэвшүүлэх үүднээс маргаашнаас эхлээд дадлах сургууль зохион байгуулж байгаа. За энэ үеэр ярмагт байрагдаж байгаа их хүүхдийн эмнэлгийг түшиглэн 100 орд дэлгэж эрчим дэмжлэгээ шаардлагатай өвчтнүүдийн хүлээн авах байдлаар сургуульд хийн за бэлэн байдлаа хангах юм. Дадлага сургууль хувьээр ярмагт байрлах спорт цогцлбарт 300 орыг дийлгэн. Энд онш батлагдсан хөнгөн өвчтнүүдийг хүлээн авах юм. Харин их хүүхдийн эмнэлэгт 100 орыг дийлгэж, эрчим дэмжлэгээ шаардлагатай хүнд өвчтнүүдийг хүлээн авч, эмнэлгийн тусламж үзүүлэх байдлаар дадлах сургуульд хийн. Хүнд өвчтэй хүмүүсийг хүлээн авах учир шаардлагатай тонууд хөрөмж, эмнэлгийн хэрэгслэр бүрэн хангаад байна. Үүнээс гадна онцгой нөхцөл ажиллах байдлаар дадлага хийж байгаа учраас эмч эмнэлгийн ажилчдыг халдвар авах эрсдлээс сэргийлж, ховийн хамгаалах хэрэгсэл амны хаалт зэргийг бэлджээ. Тасаг руу гарах уу, яаралтай тусламж үзүүлэх үү? Одоо энд хэрвээ одоо амьсгалын дутагдалтай одоо зүрх судасны дутагдалтай тий хүн орж ирэх юм бол энд анхны тусламж үзүүлнэ. Шаардлагатай бол интубац уу, амьсгалын гуурс тавиад амьсгалуулж эхлэнэ. Энтлийн өрөөнд. Аль өрөөнд орох уу гэдгийг одоо улаан. Энэ бол маш хүнд. Маш хүнд. За хүнд. Хүндөвтөр гэж англина. За ярам 300 эмнэлгээс коронавирусын шинжилгээ COVID-19 маань PCR-ын шинжилгээгээр батлагдаад лаборатори шинжилгээ батлагдаад нааша манай эмнэлэг ярам 100 эмнэлэг рүү хөргөгдөж ирж байгаа. COVID-19 онш бол батлагдсан энэ тохиолдол. За яг энэ хүнд тохиолдол маань маш хүнд тохиолдол. За яг энэ кейсний хувьд болохоор халуун 39 хүртэл халуурсан. За амьсгалтай ухаан санаа өөмөрцөн. За амьсгалын тоо олшоод 30 хүртэл оширцсан байгаа. За зүрхний цогцлолтын тоо 130, даралт унжаагаа буюу 80-50 байгаа. За яг энэ эрмлийн ангилтын хэсэгтэр бид энэ өвчтнийг үзээд суйлагч эмч нар маань нийлээд үзээд нэг хүнд буюу улаан хэрэм гэж үзсэн. За суйлагч. За улаан хэрэм би. Улаан хэрэмийг зүгээр. За энэ өвчтөн маань болохоор амьсгалын дутагдалд ороод эхэлсэн байгаа ч бас шууд дэшээ дөрөв давхарлоо эрчим дэмжлэгийн тасар руу шилжүүлнэ. За сүлжээ өвчтнийг дөрөв давхар эрчим дэмжлэгийн тасар руу шилжүүлээ. Тэвэрлэхэд бэлэн үү? За хүмүүсээ зай тавиад өгөөрэй. За тэвэрлэх хүнээ. Коронавирустэй сэжигтэй тохиол буй батлагдсан тохиол орж ирэхэд яг эцсийн халдвар мэдүүлгийг яг араас нь хийгээ явах. Үүдээр орж ирлээ. Халдвар судлаач эмчлэг коронавирус өөрөө одоо COVID-19 сэжигтэй тохиол ирлээ гэж мэдгдлээ. Халдвар судлаач эмч мэрэгжлийн хоёр ариутгачтайгаа эцсийн халдвар мэдүүлгийг явуу. Эцсийн халдвар мэдүүлэл дээр бол 3 зарчмыг баримтлах ёстой. За энэ нь бол одоо цэврээсээ бохирлуу. За гадагшаа гадлан талаасаа дотгошоо. За дээрээсээ доошоо гэсэн тийм уурсгалаар одоо эцсийн халдвар мэдүүлгийг хийж явна. Эцсийн халдвар мэдүүлэл хийсний дараа за Юу нэг ариутгалын бос одоо бол жавлинаар хийж байгаа. За эцсийн халдвар хийсний дараа нэг цагаас нэг 2 цагийн дараа бол одоо юу хийв? Цэвэрлэгээ үйлчилгээ хийж авах. За энэ нь болохоор зэрэг ерөнхийдөө жирэмсэн болон эмэгтэйчүүдэд хүлээн авах яаралтай тусламж үзүүлэх өрөө бүрэн хэрн бэлдсэн байгаа. За энэ нь болохоор яаралтай тусламж шаардсан жирэмсэн эмэгтэйчүүдэд анхны тусламжийг үзүүлээд хүлээн авах яаралтай тасгийн үйлчилгээг үзүүлнэ. Стор номын анхны үйлчлэг шинжилгээ бүгдийг хийгээд аль тасагт хуваарлахын тулд шийдэх тасаг байгаа маа. Шоктой, гүнзгий шоктой гэсэн аншор хүлээж авсан байгаа. За тэгээд энэ дээр хийгдсэн юмнууд нь байна гэхээр нэгдүгээр амьсгалын аппаратанд авсан. Хоёрдугаар нь дутал тохируулагчаар хийгдэж байгаа тэр памп болон ваза бертерийн энтроп дэмжлэг гэдэг байгаа. Энэ дэмжлэгүүд ир зэрэг дэмжигдэж байгаа. Тэгээд мөн шокийн байдал үүсэн баруун хөдний хүндэр ирээнтэлт буюу арьсны ирээнтэлтийн шинжиг нэмэлтээр гаргаж өгсөн. Шилтний өнгө бор буюу бөөрийн дутагдлын эхний шинж тэмдэг илэрч байгаа гэж үзгээр хүнийг бол байрлуулсан байгаа. За тэгээд энэ болохоор сүүлийн үед болохоор ихэнх хүмүүс амьсгалын аппаратанд авсны дараа хүмүүс маань зочроод гадагш нь ханиалгадаг учраас агаарт нян дарах байдлаас сэргийлж одоо юм ялгар ухаан бүрхэвчийг хийж өгсөн байгаа. Энэ нь бол агаарт нян дарахад бусдад халдвар авахаас илүү их сэргийлж өгч байгаа гэсэн үг. Тэгээд тоног төхөөрөмжүүд бол ерөнхийдөө хангалттай бүх тоног төхөөрөмжүүд яг хэрэглэхэд нэг удаагийн хэрэглэхэд бэлэн байдалтай байна. Амьсгалын аппарат нь байна, нахалт нь соруулагч нь байна. Тэгээд тал руугаа монитор нь байна, памп нь байна, эмчилгээнүүд нь байна. Өвчтний маань хувьд бол эрчим тэмчилгээний тасагт нэг хонсон. Тэгээд халдварын улмаас бол үжил болсон. Үжилээсээ бол олон эрхтний дутагдал үүссэн. Олон эрхтний дутагдлаас таймшгүй бөөрийн дутагдалд ороод ямар ч шээсгүй болсон байгаа тийм зүр зурхтай. Тэгэхэд одоо бол бид нэр эрчим дэмжлэгээнийхээ эмчтэй зөвшөөрлцөөд ингээд хамтарсан үйлчлэгийн үр дүнд гемодиализ эмчилгээнд авах хэрэгтэй бол бэлэн болсон байгаа.
онцгой байдлын үеийн хариу арга хэмжээний тактикийг боловсронгуй болгох, халдварын үеийн иргэн, төрийн бас байгууллагын хүмүүнгийн байгууллагын үүрэг хариуцлага оролцоог тодорхой болгох үүднээс энэхүү дадлага сургуулалтыг зохион байгуулж байна. Мөн эмч эмнэлгийн ажилчид бэлэн байдлыг хэрхэн хангах, өөрсдийгөө эрсдлээс хамгаалж, хамгаалтын хувцас хэрэгсэл, хэрхэн зүүн өмсөж тайлах чадвар суралцах зэрэг олон талын ач холбогдолтой. Хэрүү коронавирусын халдвар хүн амын донд тархах үед энэ эмнэлгийг хэрхэн яаж ашиглах тал дээр бэлтгэлээ хийж байгаа. Бүх эмнэлгүүд маань өөрсдийнхөө энэ эрчим тэмчилгээний тоног төхөөрөмжүүдэд ортоо аваад ирсэн. За хамгийн багаар суурь эрчим тэмчилгээний тусламж үйлчлэгээ үзүүлэх хөдөлгөөнт дор амьсгалын аппарат, за дижитал эрентгэн, за тариурийн болон туслын пампууд, за атсос хүчил төрөгч төрүүлэгч, за амьсгалын аппарат, пульс оксиметр гээд бүх зүйлүүдээр хангачихсан ийм орчин нөхцөлийг үүсгэж байна. За энэ нь сургуулилт гэдгийг та бүхэн маань зөв ойлгоорой. Бид бас тайван асуудлыг бидний хажуугаар өнгөрчнөө гэж хандаж болохгүй. Дэлхийн 215 орнд гарсан тийм учраас хүн амын дунд тарах эрсдэл гэсэн судалгаагаар үнэлгээгээр өндөр байгаа учраас бэлэн байдлыг ингэж хангаж ажиллаж байгаа. Дээр нь хамгийн гол нь эрүүл мэндийн ажилтнууд маань энэ чиглэлд бас ард иргэдээс илүүтэй бэлэн байдлыг хангахын чухал байгаа. Яагаад гэвэл бас халдвар үйлчлэлтийн асуудал байж, эрүүл мэндийн ажилтнуудын аюулгүй байдлын асуудал байж байгаа учраас энэ сургуульт нь өөрөө ард иргэдээ эмнэлгийн тусламж үйлчлэгээ үзүүлэх нэг талаас, нөгөө талаас эрүүл мэндийн ажилтнууд маань бэлэн байдлаа хангах тэр дундаа хувийн хамгаалалт хэрэгслийг хэрхэн ашиглаж өмсөж тайлах зэрэг олон сургуулилтын ачаалбагдльтай учраас бид нар зүгээр нэг үзүүлээд өнгөрөхөш бодит нөхцөл байдлыг ингэж үүсгэж сургуульт хийх гэж байгаа маа. Одоо эрүүл мэндийн сайд бид бас 2 удаа ирж ажилласан. За 3 удаагаа өнөөдөр энд ажиллаж байна. Манай эрүүл мэндийн байгууллага нийслэлийн эрүүл мэндийн газраас энэ эмнэлгийн бэлэн байдлыг хангахтай холбоотой бүх асуудлыг хариуцж ажиллаж байгаа. За шаардлагатай тохиолдолд яг нэг шаардлага үүссэн тохиолдолд өдөрт 90 эмч 3 ээлжээр 270 эмч ингэж ажиллах юм боломжтой бүрдсэн. Бүхий л шаардлага хангасан юм эмнэлэг цаашдаа бол та бүхэн мэдж байгаа энэ эмнэлэг нийслэлийн их хүүхдийн эрүүл мэндийн 300 ортой эмнэлгээр ашиглагдах юм боломжтой. А нийтдээ 880 өрөөтэй. Ярмагт өргөж байгаа их хүүхдийн эмнэлэг 6 дугаар сард ашиглалтанд орно. За гэхдээ үүсэт байгаа нөхцөл байдлаас шалтгаалan зарим хэсгийг нь хугацаанаас өмнө ашиглалтанд оруулж халдвар авсан болон сэжигтэй тохиолдлуудыг хүлээн хурвалсан. Энэ дагуу ихний блокийг ашиглалтанд оруулж дадлаг сургуулийн үеэр 100 орыг дэлгэж байна. За хэрэв шаардлагатай бол энэхүү эмнэлэгт 1500 орыг дэлгэх бүрэн боломжтой.